ээж дүүтэйгээ хамт амьдэрдэг. Хүмүүс намайг сахилахгүй хэргийн эзэн гэж их дуудагч, би жохон сахилахгүй ч гэсэн хичээлийг сайн хийдэг. Би зураг зурх дуртай, бас их мөрөөдөх дуртай. Надад олон мөрөөдөл байдаг. Тэднээс жохон сонирхолтой. Би том болоод их хүчтэй хамгаалагч баатар болно. Бас сансрын нисгэгч. Уралдааны машины жолооч. Цагтаа. Бүлбэн бүчингээд зөндөө мөрөөдөл өгдөг байна уу? Нэрээ би амттанд их дуртай болохоор бас амттай хийдэг хүн болно. Өөрөө хийгээд хүснээр хийдэн. Бас найзуудтайгаа өдөржин гадаа тоглох дуртай. Өө, найзууд гэснээс энэ бол миний хамгийн санайд Амина. Амина манай хурш болохлээр бид хоёр хичээлээ хамт хийн дуусаа тоглодог. Амина бас хамтдаа зөндөө дуртай. Бид хоёр хүүхдийн баярыг удаа үлээсэн. Яагаад гэвэл хүүхдийн баяраар парк орж тоглоно бас дуртай хамтлангаа аав ээжээрээ авахж идэх болохлээр. Нэрээ түрүү жилийн хүүхдийн баяраар юу болсон гэж битүүр галзуу болгон дээр тоглох гэсэн чинь Амина айгаад байна гэж суугаагүй. Аргүй юм байна уу? Амина ч үгүй л аймхаа хүүхд юм чинь. Би бол юнаас жахгүй их зэрэгтэй. Тэгээ цааш нь миний суусан галзуу болгон явж ишна гэд ам ороод нисцэн. Нисээлээс. Гэтэ гой угаад тэгээд гид харсан чинь саран дээр очицсан байсан шүү. Хөөе Тамира. Чиний наад одоо худлаа худлаа юм зурх чинь арай л дэмжиж шүү. Оо, мөрөөдө явцсан ба штэ. За одоо би зүрэй заяа. За ханнага өгч. Одоо би цааш нь зурх болно. Би хинвэ гэж юу? Нөгөө Тамирагийн хамгийн санайд Амина байна уу? Болохоор гой зүйл зурж ясна. Гинэт мөрөөдөд явчлаа. Бид хоёр түрүү жилийн хүүхдийн баяраар парк ороод галзуу хулхан дээр суугаагүй л дээ. Бид хоёрынаас арай жаахан байна гэд суулгаагүй юм. Бас сая Тамира Аминагаа суугаагүй гэсэн дээ. Тэр чинь худлаа шүү. Би гаднаа айс юм шиг харагддагч зүрх сэтгэл маань дотроо маш хүчтэй. Энэ жилийн хүүхдийн баяра парк орж гадуур зугаалж тэмдэглэж чадахгүй. Тэгэхэд гэртээ яаж хамгийн сайхан хүүхдийн баярыг тэмдэглэх вэ гэсэн төлөвлөгөө зурж байсан баггүй юу? 1-дүгээрт гэрээ хамгийн гоёар чимэглэн. Хойло гэрээ яаж чимэглэх вэ? Хөтөмөр ингэж чимэглэл ямар вэ?
одоо яаж вэ? Өнөөдөр ч бол нь хүүхдийн баяр шүү дээ. Мартчихсан болов уу? Юу л нь хоторч болохгүй юм бэ? Сайн уу мина? Хүүшээ сайн уу тэмрэ? Сайн. Бай мина. Баярлаа. Хүүхдийн баяр мэндэлдэг вэ? Зүгээрээ. Баярлаа. Чам ч гэсэн хүүхдийн баяр мэндэхэрэгээ. Баярлаа. Би чамдас бэлэн үлдсэн шүү дээ. Хараа. Мэ тэмрэ. Та митэй бэлэг үү шүү дээ? Баярлаа мина. Би бүмблэгнээс гадна чамд бэлэг авсан. Аамтай маам бэлэг. Зүгээрээ. Баярлаа энэ тавчи. Хүүхдийн баяр өстө гой хэлчих шүү те. Аа. Хөөе. Хөөе хүүхдийн баяр юм чи парк урах ихлээд. Тэгээ л да. Оо. Тэгтээ яаж парк урах юм? Зүгээрээ байж гараа. Тамира яах гээд бас гараж явчих уу да. За ингээд. Бас. Хэр? Ингээд. Тэгээд яах юм? Тамира чи бичиг нүдэр яах ч байгаа. Аа. Чи парк орохдоо тасалбар авдгүй. Аха, тасалбар хөдөлтөж явдаг. Тэгвэл чи яг тэрэн шигэ надаас тасалбар аваад тоглож шүү дээ. Аа, за за, айлглаа. За, стагай санаа. За, шүг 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 шүг. Сайн байна уу? Аха, таны парк үнэхээр гоё юм байна. Би танай паркд орж тоглох гэсэн. Надад нэг тасалбар өгөөч. Аа, миний дүү, тасалбараа чихрээр хөдөлтөж авна шүү. Чихэр үү? Аха. Чихэр үү? Завэт ээч надад нэг чихэр өгс юм аа. Би тэрийг хаана ийсэн юм бол идчихсэн болов уу? Оо. Тамира. Надад байсан ганц чихэр маань би өөр идчихсэн байна. Аа, тэгэл юм байна. Чи энэ мориг авчих. Тэгээ, мори хатлаж авчих шүү. За, байха. Оо, баярлаа. За, мэ миний за сайхан тоглоорой. Баярлаа. Зүгээрээ. Тасалбал юм байна яах вэ? Тамира. А хоёул эхлээд эргэдэг тоглоом дээрс. Эргэдэг тоглоом аа тий. Шяк. Опа. Хөп. За ингэ тийм. Наад яста дихийн эргэдэг тоглоом байна да. Аа. За минь. За тасалбараа өгөөд. Эргэдэг тоглоом дээрс ой. За. Шин. Кин. За ингэт ингэ тэр. За. Тоглоом эхэлдэг шүү. Бүсээ бүслээрэй. За бүслээ бүслээ. 1 2-ын 3-а и яа уу хөт айнаста хөвчлээ тайлан байшо гугат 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 ямар гоё бат хөвчлээ тайлан байсан би те аа ёо миний хурд талгаа хөвчлээ Загла. Хата Тамира. Би тоглоом ажиллуулдаг гэж хэлээ. Аа за. За, мэлч. За. За, тийш суугаарай. За. Хүпэ. Ингээд бүсээ бүслээ. За, тоглоом эхэллээ. Бүсээ бүслээрээ, суудлын ажиллаарээ. Хоп, эхэллээ шүү. Уу! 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 Аа, нэг тийш. За, ийш. Уу! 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 Тамира, за, одоо одоо За хамгийн сүүлийн тариг шүү. Яа, за за. Ой, Тамира зүгээр үү? Бачита. Тамира. Тамира. Тамира зүгээр үү? Энэ яаж ина? Энэ яаж ина? Би чамд хэрен ухаантай хүн тэмэх гэж бодоод уцаадчлаа. Юу штэ? Би толгой эргээд уусан байхгүй юу? Оо, уучлаарай. Би нэг галт хоон дээр очиж тавьчихсан юм. Йоо. Ямар юм бэ? Йоо. Ам хүүт юм бэ? Тамира уучлаарай. Зүгээрээ. Хоёулаа ер нь жоохон болгоомжтой тоглохгүй бол нэг нэгээгээ өвдөхгүй даа. Бистэйгээд бистэйч магадгүй юм байна. Хань тийм байна. Уучлаарай. Тоглоом дээр тоглох уу? Өөр зөндөө тоглоом баг шүү дээ. Аа.
Хоёлаа штэ. Аха. Улааны машин дээр тоглоом уу? Тэхүү. Тэгээ. За тэгээ. А тий. Улааны машин. За мэнэ уун уралдааны машин. Баа. Чи нэрээ жинхнээс уралдааны машин биш үү тий? Тийм баа штэ. Яг уу штэ. Тийм байна. За. Чи сууч. За. Талбараа өгөрөө. Байд. Ингээ тавч. За. Яамэ. За баярлалаа минь. Уралдааны машин дээр сая. Чин. За яа ингээ. Хөөба. За. За би энэ дэс ууш удаа ёо. А би тэгэл урдны юм уу? Аха. За. За хамраа. Яарэ. Хамраа. А ийшэ. Тийшээ ороо тамира. Тийшээ. Хоёо тамира тэндээсний машин дээр шүү. Бултаа. Аа, аль бултаа чи? Оо, аль юм бэ минь аа? Тамира. Хоёулаа чи уралдааны машин болж тоглож байгаа шүү дээ. Марц юм аа шээ. Түүл юм аа чи. Машин жалгачих би ардна. За. За. Яа. Ингээд хоёрын гурав яа. Уу, амина уу, гойшо. За. Энэ тоглоом хамгийн гой тоглоом. За. За, одоо чи төр гарч заа ёо. Яагаад вэ? Ямар тоглоом гэхээр намайг гаргат юм бэ? Чи айгуул ганцаараа бүх тоглоомудаа тоглоцоод намайг дутгах гэдэг юм уу? Вэгүй, юу гэж тэ чи ямар муухай юм бэ? Төр гарч ий л да. За, за. За, би энэ хоёрыг аваа гаргалаа. Ба. Сяк. Сяк. Та энэ намшиг юм шиг гад авчихна. Шамай. Заалчлаа. Минхэд ер нь Тамира намайг муумын усан гэж бодож байгаа болов. За. Тамира болчлоо ороод ир. Хүү. Уу тог тасарсан бах та. Уу тог тасрандаа лаасаац юм байна. Аим шиг биш юм гэнэ. Цаснууд. Эмина чи хаана байна? Би жоохон аях гал байна. Тэгэл та. Тгий. За, парк хураач.
Тэгэхэд юу дуртай вэ? Би юу? Аа, юу хаалт дуртай вэ? Торт, пицца, ундаа, жуус. Бас жимс. Тийм үү? Аха. Нэр би ч гэсэн яг тийм юм дуртай шүү дээ. Тэгвэл хоёлаа тийм юмнуудаар ширээгээ тасъя. Тэхүү. Амина, ингээд хоёлаа яаж засах уу? Хоёлаа даах мөнгө байхгүй шүү дээ. Гүй ээ, Тамира. Хоёулаа хүүхдийн баяр хийж байгаа юм чинь хоолнуудаа цаасаар хийгээл тасчих шүү дээ. Тэхүү. Аха. За тэгье.
хайр асан байна те. Хаястаа байсан байна. Манай нэт болороод штэ. Надад яг энэ жихэн бицаг хийж өгсөн штэ. Амар бүр ястаа гоё амттайсан. Тим үү? Хөй, хоёулаа ер нь энэ жил гадуур гарч хүүхдийн маяа тэмнэглэегүй ч гэсэн гэртээ бүх хүссэн зүйлээ хийчихлээ шүү дээ. Чи бодоод үзтээ хоёлаа парк орсон. Тэгээд иргэдэг тоглоом дээр ястаагаа ясаасан. Бас уралдааны машин, аимшиг машин хүртэл орсон. Тийм тийм. Амина, тэгтээ хүүхдийн баяр дуусаагүй. Тийм үү? Аха. Би чам сюрприз бэлдсэн. За, энийг хараа. Солиот. Тамира, өчөөд оо. Мэ. Би ийм юм харж байгаагүй юм биш үү? Энэ юу юм? Энийг ингэж буудуулдаг байхгүй юу? Би ч юм заагаад үгүй заяа. Ингээд буудуулдий. За чи. Бичгэрэ. За чихрэ. Бичгэр дээ. Хатач. Тэнь үү? Болноо. За чи. За чи. Аа! Йоо! Стоп эсвэл. Хэн тийм болсдээ? Тэмрэ, одоо би бодолж үтээ. Тэгье. Би дахиад надад байгаа. За. Хоёр аа. За. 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 Сумныхан дагуу эргүүл нь штэ. 1 2 3 Ээ! Оо, Тэмрэ, одоо минийх бодаг байна. За. Оо. За. Хоёр таагаарчлаа. Тийм байна. Одоо төглөөм ээ. Жимснээсээ идэхүү. За, тэгье. За, би алим иднэ. Сиа. Би бас хараад гүзээсэг нь иднэ. Амина чи надаа пицца аваад өг. За мэ. За. Ингээд шүт. За. За. Инт нэг иднэ. За гүзээч. Yeah.
зэрэг үсрээд нэ